Сайн байцгаана уу? Та бүхэнд манай дээр зарагдаж байгаа Carson брендийн Amazon дээрх best seller автомашины дугаар илгэчийг танилцуулъя. За, энэхүү илгэч маань 110 болон 12 вольтын хүчдэлд ажиллах боломжтой залгууртай бөгөөд гурван нэмэлт төрлийн хашуутай, тэдгээр нь автомашины дугуй болон мотоцикл унадаг дугуй, хилдэг матрас, хилдэг зайв, бөмбөг гэх мэт олон төрлийн зүйлийг хийлж болох болно. За, энэхүү бүтээгдэхүүний маань онцлог гэх юм бол өндөр даралттай, хурдан хийлэх боломжтой бөгөөд ердөө 5-аас 7 минутын дотор хагарсан дугуйг хийлэх боломжтойгоос гадна автомат унтрах, горим болон санах функцтэй учраас урьдчилан тохируулсан даралтын хэмжээндээ очмогцоо өөрөө автоматар унтардаг тохиргоотой байгаа. Мөн LED гэрэл бүхий дижитал дэлгэцтэй учраас шөнийн цагаар хэрэглэхэд асуудалгүй. За, хар цаг дотроо дугуй хийлэгч 12 болон 110 вольтын цахилгааны утас, тэгээд мөн хадгалах хуудас, сэлбэх гал хамгаалагч, хийлэгч хошуу, бөмбөг хийлэгч зүү болон престагаас шийдэл хувиргагч, тэгээд мөн англи хэл дээрх гарын авлага зэрэг багтсан байгаа. За, хэрвээ та бүхэн дээрх бүтээгдэхүүний маань дэлгэрэнгүй мэдээллийг аваад захиалга өгөхийг хүсэх юм бол Австри цэгийн маань вебсайтын дэлгүүр цэснээс сонголтоо хийгээд дээрх дугаар болон мессенжер чатаар захиалга өгөөд хүргүүлээд авах боломжтой шүү.